Байна уу? Өдрийн мэнд найзаа. Аа, сайн уу, найз. Чиний яг одоогоо асуугаад байгаа мөнгөний тал нь л найзад нь хэрвээ чи энэ 7 хоногт буцаагаад өгнөх юм бол би ажлынхаа үнээс талыг аваад тэгээ нэг мөр чанд бүрдүүлээд өгөх үү? Чи яарад байна уу? Тийм үү? Би харин өглөөнөөс хойш чат руугаа нэвтэрч орч чадахгүй байгаад идэг. Оо, тийм үү. Чиний харин хаягаас над руу мөнгө зээлээч, яаралтай яг одоо хийгээд өгөөч гэ тэгээд мессеж чичээд штэ. Өө, тийм үү. Тэгвэл чи миний найз найзынхаа өмнөөс найзынхаа Facebook хаягийг тааглаж агаад Facebook хаягаа алдсан байх шүү гэд пост оруулаад өгөөч. 2024 онд 300 иргэн Facebook хаягнаас битсэн мөнгө зээлээч гэсэн зурас тууртаж нийт 455 сая төгрөгөө бусдад зээллүүлжээ. Тэгээ ер нь бол дансын авал тэгэл аав ээжих биш ч юм уу, найзынх нэрээр нь биш бол тэгэл ер нь бол явуулдаг шүү дээ. Их юм бололцоод л олсон на гэсэн. Ер нь л тийм их хэмжээний мөнгө зээлээд хэрэггүй хаа гэж бодож байна. Тодруулна нөгөө хүнээ яг мөн үү эсвэл Facebook ч юм хакер тусан байж болно ш, тийм ээ. Шилжүүлэхгүй. Өөрлөө нутастаж лавлна. Аль эсвэл чат бичиж туршиж үзнэ. Таны гэр бүл, хамаатан садан, найз нөхөд, ажлын хамт олон зэрэг ойр дотны хэн нэгний цахим хаягаас мөнгө зээлээч гэсэн зурус ирүүлвэл та нэгтэл шалгасны үндсэн дээр бусдад эд хөрөнгөөр сэлжүүлж байхыг зөвлөж байна. Заллагч нарт боломж бий болох.